санам бодолж төлөвлөгдөж ам хэл үг яриагаар илэрхийлэг гэж бэлгшээлийг давж тэмцэж шантрахгүйгээр зөв цаг зөв үйлийг зөв замаар амжиж хийж байгаа нь амжилт чадаж байгаа нь тусдаг дэл хэдэгдэх үед амжилт аль хэдийн нь дэрэгдэрсэн. Өдөгчтэй амжилт нэвтрүүлгийн шин дугаарыг хүлээн авна. Өнөөдрийн амжилтын хонорт маань Цэрэн Турс компани захирал Цэрэн Долгор өргөцсөн байгаа. Урилгыг маань хүлээн авсан нь баярлалаа. Өөрийн өнгө төрхөө өрнцөр бүрдүүлсэн юм бишгүй. Цэнхэр үстэй Цэрэн гэж олон танигдсан. Магадгүй би нэг их тийм амархан сонирхол буурдаг хүн шиг байгаа юм. Ажиллаа. Дангийн хөшил болсон юмас дандаа өйдөж яадаг. Тэгээд энэ миний өөрийн зан чанартай холбоотой байна. Дандаа шинчлэх хүсдэг. Гэтэ одоохондоо би цэнхэр үстээс өйдөг үү юм л та. Тэр хой төлөнд цасан дундуур нохоо чаргаар аялаад ирсэн азтай бүсгүй. Өнгөрсөн жилийн 12 сарын 12-ны өдрийн 6 цаг гэхэд шууд хин хин ялагч ингээл гараад ирсэн л тий. Тэгэхээр өстэй энэ бол гайхамшигтай тийм үйл явдал байсан. Түүний өмдөрд Facebook үзэг бодлоо чөлөөтэй илэрхийлэх талбар төлөвлөв. Хүсэл мөрөөдлийг нь биелүүлсэн гүндтэй зүйл. Одоо би Facebook гэдэг юмтай чинь 2010 оноос хойш нөхрөлж байна. Facebook-о дамжуулаад би том амжилт хийсэн юм байна. Тэр нь өөрийнхөө хүсэл мөрөлийг би нэг удаа чсэн юм билүүлсэн. Аа тэгээд би Facebook-д дамжуулж би залууст өөрийнхөө байх тийм ээ өөрийн үзэл бодолтой тууштай байх тийм ээ өөрөө өөрийгөө босгох гэсэн иймэрхүү санаануудтай ийм агуулгатай одоо бичвэрүү жижиг бичвэрүүдийг тавьдаг. Өөрийгөө голтгоогаар яг л ихээ заавал модог бичлэг байх алга зүгээр өөрийнхөө хинжээнд дуршлаг бичгэл хангалттай гэж үзсэн. Өөрөнд давирах, заваарай илэх, мориор зугаалах гэд адлын явдал төрлөгч тэр багдаа. Баян онгор аймгийн Бяцхан охин Цэрэн Долгор ямар хөө хөтсөн бэ? Сахилгагүй, сониуч гэж ихтэй хин, өдөртөө юм юмд өсөрч сонирхсон. Нэг бүжгэнд явна гэж ирсэн, нэг шатар сурах юмсан ч гэдэг юм аа ингээд нэг маш их юм сонирхдаг тийм хөөхтэйсэн. Баг юм өрөөлөө баг багаар бийлүүлж яваа тэр 20 гаруй хүн насандаа аялал жуулчлалын салбарт төгөл тавьсан. Заримдаа би бодлого байлаа та хувь зээний ирэхээр би аялал жуулчлалын бизнес хийсэн мэнэ гэхэл яг ингээд нарийн бодох үгүй ээ. Танаас намайг сонгоод ийм юм зохион байгуулж өгөөч гэхэд би тэгээ юу ч мэдэхгүй хүн даг гэж ороод тэгэл одоо өнөөдөр би маш олон аялыг шинэ газрыг нээх гэж хүсэж байна л даа. Харин одоо тэр аль болны ажиллаар ихэнхдээ аялаж байдаг. Тий, ер нь ихэнх нь бол хөдөө орон нутгад явж байгаа. Яг гэсэн нэг яг тогтолтын хугацаа нь их байгаа учраас нэгэн гол оны гадаадд өнгөрөөж байгаа юм байна. Цөнгө цагийг бас тэнгэрт тий өнгөрөөж байгаа юм. Тонч сонирхолтой амьдралыг туулж яваа энэ хадагтаа өөрөө тэр чигээрээ содон ертөнц сонирхол хөв тавлингийн эзэн. Ингээд Цэрэн Турс компани захирал хадагтаа Цэрэн Долгортой тань. Нэвтрүүлгийн эхний хэсэгт анх удаа Монголоо төлөөлөн нохоо чаргаар аялаад ирсэн тэр айлхалтай боловч хүндхэн байсан аяллийнхаа дурсамжийг хуваалцах болно. Welcome to Hangul Tower. Хаал тавраас нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Өнөөдрийн нэвтрүүлгийн зочин бол Цэрэн Турс компани захирал Цэрэн Долгор байгаа. За тэгэхээр таныг сошиал медиад маш олон янзаар бичдэг, хэлдэг, тодорхойлдог. Гэхдээ та яг өөрөө хин бэ? Өөрийгөө тодорхойлгооч. Миний нэр бол Цэрэн Долгор. Өөрөө хэцүү хэллээ баярлаа. Ихэнх хүмүүс намайг Цэрэн гэж дууддаг. Тэгээ Цэнхэр ус Цэрэн болсон байна. Ойр дотн болоод гэрээхэн бол Долгор гэж дууддаг. Тэгээ ер нь зөвхөн Цэрэн гэдэг хин юм бэ гэхээр би өөрийнхөө үзэл бодлыг тийм ээ энэ улс орнд болж байгаа юу вэ нөө өөрийн хувийн амьдралдаа тохиолж байгаа явдлыг ч гэсэндээ одоо нэг айлуулгах чөлөөтэй илэрхийлэхийг бусдад хуваалцахыг хүсдэг юм л хүн. Та тэгээд үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлснээр танд сайн муу, сайхан муу хаа үгэн чулуу шидэгдчихэд та тэнд бүр тасцсан уу? Тасцсан. Тэгээ би сүүлийн 5 жил одоо сошиал медиа бай Facebook дээр өөрийнхөө үзэл бодлыг янз бүрээр бичээн л да. Энэ дотор ажлын холбоотой зөвлөж байна. Анд найзуудынхаа нөхдтэй холбоотой юмнууд үчэн. Үнэн чудраг байл, хуурамч худлаа байл. Би ер нь өөртөө бодогдсон болсон явдал гэдэг юм уу тэр бүхнийг илэрхийлж байна. Тэгээд тэгэхээр бол бас заримдаа бол улс төрч хандлагууд гараад чинь тийм ээ зүгээр улс төрийн байдлын тухай энэ төр бичгээр зэрэг хүмүүсийн бодол олон янзаар орж ирдэг. Тэгээд хараахч бай. Яр өхөнч вэ? Тэгэхээр энэ бүхэн нэг айх дараа чиг бүлгөөд өгдөө. Нэвтрүүлэгтээ таныг урих болсон хамгийн гол шалтгаан нэг жилийн өмнөх явдлыг
яг энэ цаг үед иргэн сөхөхийг хүссэн юм л та. Өөрөөр хэлбэл яг нэг жилийн өмнө Facebook орчинд маш олон саналыг та авснараа нохоо чарганы аяллаар одоо яг Монголын анхны эмэгтэй болч чадсан. А дээрэс нь тэр олон мянган хүний лайк цуглуулж чадна гэдэг бол таны хувьд бол ер нь Монголын хувьд бол маш дээд амжилт байсан шүү дээ. Тийм. Ер нь Монголын хувьд биш л дээ. Одоо энэ Филравн Полер гэж хойд хөл явуулж байгаа тэр нохоо чарахтай олон улсын багийн аялалд анх удаа хамгийн их санал авсан хүн гэж бичиж байгаа юм билэ. Хүмүүс энэ жилийн өмнөх болсон энэ санал асуулгыг хүн болгон оролцдог ч юм уу тий, улс болгон оролцдог, нарийн Монголоо төлөөлөд оролцдог гэсэн ойлголттой байсан. А гэхдээ тэр нь чинь нэг 10 төхөөр оролцдог юм билэ. Тэрэн донд Монгол банд бусад гэдэг англилд буюу бараг 100 гаруй орны донд л орж байгаа юм билээ. Тэгэхээр чи маш ховор боломж ац цайлж гарч ирсэн. Тийм. Тэр бол бас л бас нэг Аз хиймэр тал явлаа. Үндсэндээ энэ өнгөрсөн он бол надад их том Аз хиймэрийг дагуулж иржээ гэж. Яг тэгэл тэрэн дээр бол одоо ерөнхийдөө Филравны нэрмжит энэ том хойд хөлийн энэ том багт тийм ээ. Одоо дэлхийн том том 10 орон орж ийн л да. 10 биш 9 орон ороод 10 дахь орон дээр нь дандаа бусад гэдэг англи орж ирж байгаа. Бусад гэдэг орнд нь чинь англи байгаа, франц байгаа, норвег байгаа, бенилюкс гэд нэг байгаа. Бэлэг, Нидерланд, Люксембург гурав нэг болж орж ирж байгаа байхгүй. Тэмээ герман нэг тустай байгаа. Юу байгаа? Унгар байгаа. Өвлийн спорт хөгжсөн орнууд л байгаа юм. Тэгээд дэрэс нь дайн байна. Норвег байна, швед байна. Тэгээд бусад гэсэн англи л. Бусад гэсэн англид нь солонгос, япон, монгол тэмэ одоо Өрөми, Чех, тэмэ Африкийн бүх орнууд, Пакистан ингээд орж илж байгаа байхгүй юу? Тийм, тэгээд тэрэн дээр бол Монгол орсон. Тэгээд монголчууд намайг маш хүчтэйгээр дэмжиж төрж гаргасан. Монголчуудад тэр үйл явдлыг таниулсан нь хамгийн анхдагч нь бол та байсан. За тэгээд очисон хойноо за тэр яг бүр хүссэн тэр зүйлээ хийх тэр мөч. Очисон мөчөөс төсөлөл хүн болгоны сонирхлыг татчихсан. Яг л очиод бид нар чинь 28 хүн цугласан газар газраас тэгэл дэлхийн нэртэй аялал жуулчлал бичдэг блогчд энтер бас ирчихсэн байсан. Тэгэл бүгдээрээ намайг их сонирхчихсэн байх. Бид нэг мэдхгүй те би миний үед л тэгэл яваал утсан. Тэгэр ингээ би нэ тойрож танилцаал хаанаас ирсэн хэм гэдгээ хэлэл. Тэгэл ярьжсэн чи яг надад ирсэн чи хүн бүх хүм намж юм бол над руу гарсан. Тэгэхээр зэрэг яг ерөнхийдөө энэ яг хий юм бэ? Бүр гайхаад байсан байгаа байхгүй. Яагаад ийм их санал болсон юм бэ гэд. А тэр Флоран Поларын төхөн ч гэсэн одоо энэ жил бичигдэх байх тийм ээ. Хамгийн их санал авсан боيو 48,000 санал өмнө авч байгаагүй юм байна. Анх очрол гайхалтай байсан Шведийн эртний нийслэл хотын Сигтуна гэдэг хот бид нэр авчихсан. Яасан ч хөөрхөн цэвэрхэн цэмцгэр гоё хот юм тийм ээ. Тэгэл тэндээс эхлэхэд ууас бүх юм жагтаар гэж юм чинь буудл муудлэрээс бүх юм. Тэгээ айл эхлээд яваад хэлсэн үед бол цасан шуурган дундор нүүрнүүдээс цасан шуурга шуурал ингээд уртлын нохо харагдахгүй тийм шуурган дотор бид нэр чаргараа явхад бол цай заа ёстой юун дэрчвэл гэж бодчихсан. Тэгээд одоо нохо чарганы аялал хийж яхад одоо Монголын харын химээс илүү байх уу хэдэн градус одоо яг явж байгаа вэ? Тэр градус бол тухайн үед би одоо их юм хийнийггүй градус бол тийм хүйт юм байгаагүй хасах гараа идэл заагаад байсан мөртлөөс нөгөө төлийн юм нэг хүйтэн салхи дэрэс нэг юм нэг чихтэй цас тэгээд нэг наргүй юм бүдвэр яг л өнөөдөр их шиг юм байгаа байл аюу хүйтэн болоод байгаа байхгүй юу? Бид нар Монголд их хаз чаргалтай байна л да. Тэгэл байгаа мөртлөө бид нэр өдөр болгон голцоо. Өнөөдрөөс бусаад өдөр гэдэг юм уу те? Наа юутай байдаг нартай. Тэгэхээр маргааш өглөө болсон нар харсан хүмүүс чинь сэтгэл их өдөр гэдэг юм байна. Ер нь туйлд бол ингээд наргу их хүйтэн. Яг энэ өдөр өнөөдөр их шиг энэ өдөр таны тэр яг нохоо чаргаараа айлсан тэр өдрүүдийг эргэж сануулж байгаа хад тэр үеий бидрэм ямар байсан бэ тухайд? Одоо ингээд шинжэнгөө яваад шуурхтай өдрөр ингээл давхсаргаал бид нэр шин буюу өглөөний 2 цагт ингээд нэг буух газараа хурж бооно гэдэг бол айгүй хатуу. Тэгэхээр чин тэр хооронд хатцсан байгаа. За тэгээд дүнгэж буула майхна босгоно хоолоо нохотой хоолоо өгч дараа нь өөргөө хоолно гэхээр чи би өөрөө яг хатж шариг унах гэж шít те. Тэгэхээр тийм амар юмнууд бас байгаагүй. Би бол маш их цай уудаг хүн. Тэгээд уухгүй яг чин толгойн нэрвэрс явахгүй юм чи. Тэр уралдаан хэлбэрээр одоо тэр 12 орны хүмүүс бол хооронд уралдсан гэсэн үг. Уралдахгүй. Тэр бол одоо араасаа ингээд баг болоод явна. А багуудын дотор жижигхэн өрсөлдөөнүүд юм байхна хурдан зоохоос өсвөлэл ингээд тийм ээ. А эсвэл тэр нөгөө нэг цасаараа өөрсдийнхөө оромжийг хийж унтаж ярих юм тэр чинь бас нэг буслан ажиллаад байна шүү дээ тий. Тэгээд тэр энтер дээр бол нэг л 7 орны уурсад ирсэн болохоор зэрэг бас биентэй өрсөлдөл мэлээ дотор. А чи нохо чарга бол өөрөө биентэй өрсөлдөх боломжгүй яг ингээд араас нь биений хараас тэгэл хөлдөө нуурын дээр тавих энэ төр тийм юм уу гэж. Тэгээ бэдсийг л зүгээр ер нь нэг зам ингээд зогслоо, цай уулаа,
чарга нараса бицсигээд нэг ийш явахтал ингээд хөп гал ийш хонгорлоо тахвал орчихоч. Явах хол явах хараг байхгүй. Тий, юурууч яваад орчиж байгаа юм хөп гал ингээд яваад орчих. Нохой чаргын аялал хэцүү юм байна тий. Хүмүүсийнх гоё л гэж хараад тий. Гоё. Тэгтээ сайхан юм болгон ч амар юм биш тий. Миний өнөөдөр хөдөө явж байгаа аялалуудыг хүмүүс зургийн ямар гоё юм бэ гэнгүй тухайн үед би ч одоо ста нусагцтай наац ойлгох шихний явцсан явж байгаа үед зөндөө шүү дээ тий чинь. Тэгэхээр тэр болгон зургийн дээрээ сараад хүн айгүй тийм романтик юм бодоол гоё юм сэтгэл төрх нь амархан. Тэгтээ тэр чинь амар гэсэн үг шүү дээ. Яг тухайлаад гарцны дараа бол үнэхээр сайхан байдаг юм л да. Яг ямар нэг юмны ард гарах гэдэг өөрөө тэр хүнд асарх тесэр хатуулж зоргийг ян зэн зэн юм л өгсөн байдаг. Энэ нохой чарганы аялал танд юу өгсөн бэ? Нохой чарганы аялал надад хязгааргүй одоо арай илүү гоёор яаж хэлэх вэ? Би асар олон найзтай болсон. Нэг гэр бүл бий болчихж байгаа юм. Дээрээс нь би маш их туршлагасан. Дэлхийн хамгийн топ брэндүүдийг би тэнд очиад хэрэгжүүлж үтсэн. Одоо аялын топ брэндүүд. Би чинь тийм юмнад авдаггүй шүү дээ. Ерөнхийдөө дээрэс нь би тархиндаа их мэдлэг авсан. Яг бол хоёр өдөр бид нэг сургал явуулж байгаа юм. Хүн яавал даарахгүй байх вэ? Хүн яавал халууцахгүй байх вэ? Хүн яавал хамгийн тухтай аялах уу гэдэг тухай. Гэтэл би аялжуулчийн салбарт 20 хэдэн жил ажилласан гэж энийг мэдхгүй л явжлаа шүү дээ. Тэгээ цэрэн гэдэг хувь хүн Монголын аялжуулалт зүтгэж байхдаа бас маш олон мэдлэгийг тархиндаа хийж авсан тийм аялал болсон л да. Тэгэхээр би Монголын аялжуулалтаас шүү олон хүн жил болгон яваасаа л гэж бодож байгаа юм. А Килиманджарод гарлаа, нохой чаргаар аяллаа. За тэгэл нөгөө морьтой аялал хийлээ, завьтай аялал хийлээ гэж дараагийн адал явдал юу вэ? Оо зөндөө яа. Тэрний хэлж мэдэхгүй. Жишээ би нохой чаргатай аялна гэдгийг хизээ нэгэн цагт би Сибирь рүү явж би одоо тэнд ийм нэг станы хүний хүч чадлыг сорьсон ажил хийх юмсан гэж мөрөөдөжсөнсөш би тэгээ хой төлрөө яваад би нохой чарахтай аялал хийх гэсэн бодол надад ерөөсөй байгаагүй шүү дээ. Тэгэхээр алсаасаа тээжсэн юм бүр илүү гоё ядал явталтай тийм өчрлүүдээр ингээд намайг ухтхан ч байдаг. Тэгээд одоо мэдхгүй. Тэгээд ямар ч байсан зүгээр сууна гэж л байхгүй. Гэтэ хүн ер нь хайш эмдээ дуртай юм хийгээд явдаг биш. Би ууланд гараад байна гэдэг чинь би ууланд гарах дуртай даа гэдэг байгаа юм биш. Би уулнаас их айдаг бас яг хүн нэг давцсан 2 хийн 3 хийн 4 хийн хэрэг ингээд айц байга байгаар арилаад тэгээд дуртай болж юм л да. Тэрш би ууланас их айдаг хүн шүү дээ. Ер нь хүн айцсад аваа тийм ээ. Харин ч айдаг зүйлээ хийх ёстой байхгүй юу? Бэрэгдэг айдаг ер нь эгөө гэжсэн зүйлээ. Тэгээд тэрнийг давсны дараа тэрнээс олон боломж үүдэг. Өөрийнхөө хүч чадлыг ч гэсэн хардаг. Тэгээд юун дээр чадах юм бэ гэдэг. Ер нь айдас гэдэг хий хоосон зүйл байсан хүртэл хардаг байхгүй юу? Амьдралтууд айдсанд орж өөртөө хүч чадлаа мэдрэх олон сорилтуудыг өгсөн. Харин сорилт байсныг ухаарч өнгөрснөө уучлах чадсанаар тэр өөрийгөө ойлгож өөрийгөө олсон. Энэ тухай нэвтрүүлгийн дараагийн хэсэг. Тэгэхээр би 30 настайдаа бол би өөрийгөө таньж хэлсэн. Яг ямар хүчтэй хүү өөрийгөө таньсан гэж хэлэх вэ? Наад асалч аягүй ч хул асуулт. Надаас нэг ч удаа ингэ сэтгүүлж тасууж үсэгүй. Фэйсбүүкт бас бага хүмүүсийн үнэн төрхийг бид нэр олж харахад яг үнэндээ хэцүүлдэ тээ маш хэцүү тээ. Тэгэд фэйсбүүкэд байдаг цэрэн амьдрал дээр байдаг цэрэн хоёрыг ямар вэ гэдгийг бас илүү харуулахыг зорьсон. Тэгэд таны дотоод ертөнцийг болоо таны амьдралыг юм таныг уудлахыг болсон болохоор нэвтрүүлэхдээ урьсан байгаа. Гэхдээ миний бие бол өөрийгөө бодохдоо фэйсбүүк дээр байдаг цэрэн амьдрал дээр байдаг цэрэн ялгаагүй л гэж боддог. Фейсбுக் дээр бичиж байгаа зүйл гэдэг юм уу тэр жижигхэн бичвэрөө үед гэдэг юм уу жижигхэн нийтлэл хэрэг томдод байгаа тийм ээ энэ зүйл дээр бол миний бичиж байгаа юмнууд бол би өөрөө л байгаа нь тийм ээ энэний цааныг би нэг жижиглээд энэний цаанд гоё харагдах гад энэний цаан сэтгүүлж болох гэж оролд аваад байгаа чинь биш энэ магадгүй миний нийгмийн захиалгах юм байж миний хийх ёстой ажлын нэг байгаа аа хүн өөрийгөө бүрэн ойлгосон үед өөрийгөө мэдрэх үед амжилтын эхлэл болох дэрцгийг тавьдаг гэдэг та яг өөрийгөө хитээд яг бүрэн ойлгож гэлсэн бай. Эсвэл одоо хүртэл ойлгоогүй байж байгаа. Үгүй яла гэж би ойлгоогүй байсан бол өнөөдөр би Facebook дээр нэг коммент бичгээсэн байх. Хэр би өөрийгөө таньж мэдэг байсан бол би Facebook дээр зөрөгтэй пост бичиж чадахгүй тийм ээ. Одоо янз бүрийн жижиг бичвэр нийтлүүд тавьж чадахгүй. Хэр би өөрийгөө нээгээгүй байсан бол би өөрийгөө илчлэхээсээ би айх байсан. Олон хүн надад ярьдаг байхгүй шүү дээ. Цэрэгч таны тэр амар гоё санаад би нэг юм бичих гэсэн айгаад гэдэг байхгүй юу?
юунаас найд ингээд хэрчлээчтэй хүмүүс янз бүрээр хилдэг гээд. Тэгэхээр хүн үзэл бодлоо хилдэх хүртэл тий бусдаас айжнэ гэдэг чи өөр айгүй. Чи буруу ч бодож болно, зөв ч бодож болно. Гэхдээ чи бусдаас айгаад хилэхгүй нэ гэдэг чи өөр айгүй том асуудал гэж боддог. Тэгэхээр ер нь яг тиймэрхүү асуудал төрөл юм хүн айх хэрэггүй, ич хэрэггүй. Одоо нэг тодорхой өөрийгөө олон уултал нэг тийм ичтэй, имээдэг, айдаг юмнууд байдаг л та. Хүн болгонд байгаа тэр бол. Тэгэд тэрнийг л нэгэнт хүн чөлөөлөл ямар нэг байдлаар ил тод болчих юм бол тэгэл тийм ээ. Одоо юу гэдэг бодлын гэдэг юм оюун нэг гэдэг юм одоо эргчлээ хэлж байгаа юм гэж боддог. Тэгэхээр би 30 настай бол би өөрийгөө таньж хэлсэн. Өөрийнхөө багийн зөрчил, өөрийнхөө алдаа, гэр бүлүүдийн хоорондох зөрчил, тэрхэл олон юмнуудыг ойлгож зарим тийм юун дэр миний буруу байсан, юун дэр миний буруу биш байсан гэдгийг би өөрөө таньж хэлсэн тийм. 30 нас тэгэхээр тийм. Ер нь бол би 30 насыг өөрийгөө таних тийм ээ өөрийгөө олох тэр нас юм болоо гэж боддоо шүү. Гэтэл таны хувьд бол хүмүүсийн хувьд бол ер нь хүмүүс янз бүр өөр л дээ тийм ээ. Хүн болгоомж таньдгүй мэнэ гэж бодсон. Ер нь бол 30 нас зөв таних тэр хамгийн гоё нас гэж би боддог. За үгүй бол 35 гэдэг чи. А гэхдээ миний харахад энэ амьдрал дээр 40 45 ч хүрчээд өөрийгөө олоогүй 50 ч хүрчээд өөрийгөө олоогүй ус зөндөл байна л та. Өөрийгөө ойлгож өөрийгөө таних гэдэг яг юу хэлдэг вэ гэдэг бол үзэгчдийн хувьд бол за мэдэрсэн хүнд бол мэдээж асуудал. А мэдгэхгүй хүнд бол бас яадаг юм болоо гэсэн асуулт байдаг гэж магадгүй л дээ тий. Яг юу хэлээд байгаа? Ямар нэгэн сэтлээс тэр үсдэх юм болоо? Ямар нэгэн асуултаас үсдэх юм болоо? Эсвэл үгдийн гинтийн ухаарлаас үсэх үү? Эсвэл ерөөсөө өөртөө сэтгэл ханамжгүй байдлаас үсдэх юм болоо? Яг ямар хүчтэй хүн өөрийгөө таньсан гэж хэлэх вэ? Наад асуулт чинь айгүй чухал асуулт. Надаас нэг ч удаа ингэ сэтгүүлж тасууж үсэгүү. Тэсрэх байна. Тэсрэх сэтгэл нь байх хэвээр. Тэг өөр өөрийгөө ямар нэг байдлаар дарж исэн тэр юу нь байсан шалтгаан байсан тийм ээ. Тэгэд энэ бүхний чинь дэсрээд ирэхэр хүн болгонд өөр л дээ. Ер нь л өөрөө өөртөө сэтгэл хангалуун биш байх тэр үе. Би нэг л бүтэхгүй байна, би нэг л болохгүй байна. Юмтай болоод байсан ч амьдрал нь ингээл өдрөөс өдрөд баяжаад байсан ч өөрөөх нь сэтгэл санааны бүр тэр гүн таашаалыг авч чадахгүй. Би нэг л бишээ, би нэг л хуурамч юмдраад байгаа юм шиг. Уул нь энэ миний хийх ёстой ажил биш. Би баруун дахтаа бол би ер нь Монголоо их санддаг байсан л да. Тэгэд хэдийгээр би тэнд тийм олон жил амьдаргуйчсэн зүгээр л Монгол руугаа явахын хүсэл би тэнд нэг л гологдмал хүний үн утагт бол би бол хинчч би юу ч болоо харин би бол Монголд юм хийч чадах юм шиг санагддаг байсан байна. Тэгэл өөригөө гол нь Монголд ирэхээр би юу чадах юм хүн их олон бодголоо. Тэгэл ах төвийн зөрчил, найз нөхдийн хоорондын зөрчил бүр багад болж исэн. Магадгүй бусад хүмүүс мартцсан мөртлөө надад миний сэтгэл аюу хоногтой байсан тэр зүйл энэ төрх нөлөөлөл нь хүчтэй нөлөөлнө. Тэр хүний тэр үед хүний сэтгэл санаа тайван биш тесрэх тим юм дагч хийж байгаа. Хамгийн дөрөнд л хайртай хүндэл хэлнэ. Тэгэхээр хүмүүс сарамдаг гинтийн салт хийлээл гэдэг гинтийн янз бүрийн болдог шүү хүний амьдрал тийм ээ. Эхнэр нь хүмүүс нэг сайх хавьж байгаа гинт салдаг энэ төр юмнууд байдаг. Тэр нь тэгэл тухайн хүн өөрөө өөригөө олсноо холбоо төмлөг гэж би бас сарамдаа боддээ. А сайн хантаас суусан хүмүүс бол өөрийгөө олоод тийм ээ. Ер нь бүх юм хайр явах бүлэн үед ч гэсэн хажуучлал зөксөж байна. Тэгээд би бол азтай хүн бас ягдгүй миний бүх өнгөрсөн амьдралын гуниг зовлон хар бараан дүрс тэр бүхний тийм ээ надад хуваалцаж чадсан. Намайг ойлгож чадсан. Намайг чаашин түлхээгүй, намайг наашаа гэж чадсан тийм хань ижилтэй гэдэг чинь би өөрөө ацтай юм. Тийм ээ. Хэрв тэгж уужим сэтгэлээр ийм сайхан хандаагүй бол хүмүүс бас хаашаа ч өвчлөн л дээ. Зүгээр хоёлоо битэрс нэгэн social network-ийн тухай ярьсан учраас сэрэн дээр зүгээр аваад үзэлтэй өнөөдөр тийм ээ. Оо өнөөдөр тийм байна. Гунигтай өдөр байна. Айгүй depressed өдөр байна. Чи тийм stressed байна. Нэг л хийвэн амьдрал энэ төр суусан. Өөрийгөө өөрчлөхний зоригтой юм хий. Хизээч хийж үсэг юм барих гэж боддог байхгүй. Шин чи хизээч фитнест хамгийн дэмий гэж бодож байсан бол тэрлэггүйгээд 7 хоног өөргөө чангалаадгүйгээд үс. Дөнгөж нэг явчаад юм ярих тухай биш байхгүй. Эсвэл хизээч уран зургийн дууланд яваад юм болно гэж бодож байгааг бол яваад үс. Хүн ер нь хизээч хийж байгаа тэр сонголтуудаа нэг удаа хийгээд үс. Аа магадгүй өөрийгөө олох тэр дэлгүүрүүд нь тэнд байж болно. Үргэлж өөрийнхөө байхыг үлэрхийг хүсдэгтэй. Олон жил өөртөө сэтгэл дундуур байсан ч өөр байдлаасаа нэг л өдөр тасарч өөрийгөө чөлөөлсөн. Нүүдлийн зовоож байсныг болон өөхт насны бараан дүрсэмжийн хам багц хэсгийг нэвтрүүлгийн энэ хэсэг тодорч болно. Чиний зарим асуулт бол аюу юм зүг юм л да. Надад хичнээн юусэн ч гэсэн амар ярих тэр сэдвүүдийг нөөцлж байгаа сэдвүүд бол надад байдаг. Бид нэр ухамсартай бол энийг ер нь тусгах чадвартай шүү дээ. Би гайхдаг байсан намайг яагаад хачин гэдэг юм бэ? Өөрийгөө таньсан тэр мөчөөс та өнгөрснөө уучлаад ирээдүгээ
тодорхойлоод те ирээдүгээ хараад магадгүй явсан байх л да. А тэгэхээр өнгөрснөө уучлах гэдэгт таны эргээд хүүхэд насраа өнгөн хэрэг гарч ийн л да. Ер нь хүүхэд байхтай их алдаа гаргаж илаа. Ээжигээ их гомдолоо. А хүн болго хүүхэд болгоно чиг бас их адал явдалтай хэлдэв янзын тийм ээ одоо ийм сахилахгүй юу гэдгийг дөрсгөө юм дөртөмтгий юм байдгүй л байх. Тэгээд бас миний багийн адал явдал бас их а одоо тий дурсаад ах тийм зүйл бас заримд нь байдгүй тийм үед байсан. Тэгээд тэрнийг бол би 30 наснаасаа ойлгоод ер нь миний би хэн байсан юм бэ? Би яагаад их юм итгэх зүрүүд байд юм бэ? Эсвэл би яагаад би өөрөөр хард химээ? Би ухаасаа миний харах өнцөг өөр юм байна л гэдгээ би бас ойлгож эхэлж байгаа байхгүй. Жинхэнэ хүн өөрийгөө таних биш. Бүх хүмүүс ийм юм дуртай юм байна. Тэгэл би яагаад гажиг юм шиг ганцаар явдаг гэсэн бэ? Миний сонирхт юм ухаасаа тис өөр юм байна гэдгээ ч бас ойлгож эхэлж байгаа. Одоо санахад таны амьдралыг өөрчилсөн үйл явдал гэвэл би аягүй хэцүү хүнд хүү нэлээд хүнд хүүхэд байлаа. Ер нь тэгэл хүн болгон загнаж яхад хүн болгон загнаад л ингэж яхад нэг удаа манай ээж юу ч хэлэхгүй. Миний одоо гутлыг нэг галын гэрэлд галын ингээд тусч байгаа гэрэлд ингээд миний гутлыг ханзарцсан гутлыг ойж ирсэн. Тэгэл би ээжгээ аргадах гал ингээд дуурах гэсэн чи ээж дуурааггүй. Тэгтээ ерөнхийдөө миний ээж нь тэр чип чимээгүй гоник гэдэг юм аа. Тэгээ дээрэс нь миний гутлыг ингээд аяад гэж байгаа тэр дүрдэрх бол намайг ерөөс тэр чигт нь өрчсөн. Хөрөөр хэлбэл хайр гэдэг бол зайшгүй загн замдар зодох биш. Хайр гэдэг бол эсвэл өчигөн барьж аваад өнсөх биш. Хайр гэдэг бол зөвхөн тэрхэн зур өгөх тэр одоо ухамсарын шанаа гэдэг юм одоо юу гэдэг нь тархинд нь өгч байгаа тэр үйлдэл юм байна. А миний ээж бол тэрний санаатаар хийгээгүй байх. Гэлээхтэй тэр ээж энэ дэр нэг тэр байгаа байлыг чинь ямар ч хүн бас бид нэр ухамсартай бол энийг ер нь тусгах чадвартай шүү дээ. Би хүүхдээ хахтаа харсан. Тэгээд ер нь л би шавал өөр хүн болох эхлэлийг ерөөсөө ээжийн тэр төрсийн харснаас би бас бид нэр ухамсартай бол энийг ер нь тусгах чадвартай шүү дээ. Таныг харахаар нэг өөр онцгой содон гэдэг ч юм уу тийм томьёолол тийм нэр таарх юм шиг санагддаг л да. Би бол ер нь бас нэг өөр харагдаж байна гэж нэг айхтар бодготоо тэр харин ч ялгардаггүй талтай байсан тийм ээ. Одоо дүрслэг бүлгийн дунд сургалт орж ирэхэд чи маш гоё залуус байсан шүү дээ. Уус амар өргөнс. Одоо яг үндэ хэлэх юм бол тэр дөрчлөг бүлгийн сургууль байсан тэр үеийг ингээд намайг сурч ирсэн тэр үеийн хүмүүс ихэнхэн санахгүй ямар охин байлаа гэдэг. Тэгэхээр би бусдаас ялгарч ирсэн юм надаа юу ч байхгүй. Аа зөвхөн үзэл бодол гэдэг юм уу, зөрүү зан гэдэг юм уу, эсвэл өөрийнхөө тэр өөригөө үнэн байлаасаа байхасаа ичдэг байсан тэр тийм ээ тэр байдлын тэр ингээд харахаар зэрэг би тэр үед л өөр эс юм бэл бүр хүүхдтэй байхдаа өөр эс юм бол би мэднэ. Яг тэгвэл хүмүүс яахаа юм хчин байдаг, яахаа юм зөрүү үед байдгийг чи яагаад ингэдэг гэл хүмүүс ингээл ярих хүүхэн тэр шин хүүхэд идээр ингээл тон тоолгүй жисэн ч гэсэн тэр сонсол явж л байдаг байхгүй юугаар өөр гэдэг үг магадгүй та хүүхэд ахта боддог л байсан байх л та яагаад энэ хүмүүс намайг өөр гэдэг юм бол би ядлах штэ тэгэхээр одоо шин өөр болгож жисэн тэр зөөлн аа би хизээч амаа хэмгчийн юм шиг байна жишээ нь маргалдах юм бол дургүй юм гээд дургүй юм гэдэг босож хэлж хүмүүс энэ дургүй хөргөдөг гэсэн үгтэй байгаа байхгүй гэтэл социализмын үед яаж ирсэн гэхээр хүмүүс хэр болгон хүнийг шүүмжилдэг үү? Агаах юм нэг нэг тал засагч гэх байсан. Тийм. Тэгэхээр тэр утгаараа би өвөө өөр байсан, өөр өнцгөөс нь хар. Тэгээд их зөрүүд хөөхтэйсэн л та өндө. Тэгээд тийшгүй зөрүүдөгчсэн. Тэгээд өвөө ер нь тэр үед болохгүй гэж утсан бол хэлчихдэг. Тэгээд бүр болохгүй байвал бас чирээд задлахад билэн. Өөрөө буруу шүүмжилж ингэж бодохгүйгээр хэлчихдэг байсан л агаа том. Тэнш би чинь хүүхэд юм чинь тиймээ би буруу хэлэндээ, зөвгийн хөрөндөө, дургуугийн хөрөндөө гэж бодохгүй шүү дээ. Өөрөө харсан өнцгөөсөө хэлчихэр л хүмүүстэй чи айгүй гачаа энэ төрөл тэгэхээр би их гайхдаг байсан. Намаа яагаад гачин гэдэг юм бэ? Тэр үг тэдгээр үгснүүд гэхдээ таны амдэр сүргнөлөө үзүүлсэн үү? Үзүүлсэн. Тэр хүмүүсийн тэр хэлж байгаа тэр сөрөг талын тийм үгсүүд чинь хүүхдэл юм чинь хүүхдээ өөрийгөө мэдэхгүй шүү дээ. Би тийм муу юм блээ, би тийм муухан юм блээ, би тийм хачин юм блээ гэсэн юм ойлголтод үүн гэдэг чинь хүүхдэ өөрөө хавраа байж чадахгүй тийм зөрөгтэй байх тийм байлиг мохоод гэж би боддог тийм. Хүүхдэ хит их болохгүй байх гэдэг тийм ээ чи яагаад ийм гэдэг байн байн тэр асуултыг тавина гэдэг бол тийм сайн юм биш гэж би боддог. Вау чи тийж бодож байна тийм ямар чиний өнцөг бас сонин байш шүү энэ төр гэдэг яриа бол тэр үед байсангүй. Тэгэхээр зэрэг тийм магтаал гэдэг юм талархахгүй юм аа бид нар болохоор зэрэг хүүхдийг чанга болгож байгаа юм ингээл тийм их хүмүүжлийн үед ч гэсэн дээр ингээл нүдэ шүүмжил сурах гал ингээл үсэт идэв гэхэл хүүхдүүд чинь бас магтаалаар цангаж илэдэг бас тийм үг та хүсч байсан тийм баа. Тэгээд магадгүй би хинзэн байсан ч гэж болох юм тийм ээ. Ер нь би магтуулахыг хүсдэг байсан гэхдээ би магтуулж байгаагүй. Одоо ч гэсэн магтуулж байгаа юм алгал байна л да. Гэхдээ ер нь хүүхдүүд чинь урмаар ихтдэг гэдэг юм тийм. Ер нь бидний өнөөдрийн хэн байгаа нэхэнхтэй бидний хүүхэд насны тусгал
энэ бол хүүхэд насанд хүн юу үзэж туулна, тэр бол насан турш бид нар яг ингэ сүйдэр болж явдаг л гэж боддог. Сайнэр байна уу, саараар байна уу тэр манай ах. Ойлгомжгүй хачин хүүхд хэмээн нэрлэгдэж Магтаал урмаар сангаж байсан ч үүний хүүхд насыг шимж амьдралыг нь утга учиртай болгож байсан сайхан зүйл үү? Энэ тухай тун удахгүй. Таны амьдралыг өөрчилснэг зүйл яхаа харахгүй захиа. Тийм, загтал, загтал тийм. Мэдээж таны тэр чигээрээ бараан байгаагүй, таны хүүхэд насыг тань чимжсэн, танд гэрэл гээгээ өгжсэн зүйлээд хэл сурах хүсэл болоод захиа байсан. Тэгээ ерэн зүгээр хүүхэд авахад бол дуу дуулах, тэгэл хөжилтэн цэнгэлдэг кино үзэх, сүүл нь ингээ загтлаар харилцах, тэр бол ертөнцийг маш их задлж гисэн. Тэгээд хүн нэг юм дуртай байх хэвээр, тэр лүгөө ороод ирэх юм бол хүн хөтлөгдөд явна, хөтлөгдөд явж итэл нэг мэдхэн сураад явна, тийм ээ. Тэгээд тэр бол тэгэл цааш нь маш олон замыг ингээ зааж өгдөлтөө. Баян Онгор аймгийн Бяцхан охин ингээл гадаад энэ олон орноос захиа ирэхэд бас тухайн үеийн шуудмч нар гайхах уу хүмүүс хэрхэн хүлээж авч ясаа? Оо, нэг удаа би ямар ч байсан сургуулийн захирал дээр дуудагдаад, ямар учиртай хаанаас захиа ирж байгаа юм, яг юу юм дотор нь явуу юу бичсэн байна уу гэж намайг тандчих судаа би. Тэгтээ бол би их юу гэдгийг их өгөөчтэй гэдэг юм тийм хөтэйсэн гэж боддог. Яг л би хавийнхаа хүмүүсийг Орос руу захиав ич гэж уурлан өмнөөс нь зааж өгнө. Тэгээ хамт бичгээд хаяа өгнө. Тэгээ хүмүүсийг хэл суур гэж ингэж аявих уриалдаг байсан. Тэгээд миний тэр ачаарч гэдэг юм уу, миний нөлөөгөр маш олон хүмүүс захиар харилцаж сурсан шүү дээ. Тэгээд тэр болгоно бүгдөө нэг дан үеийнхэн одоо тэр хүмүүс ч өнөөдөр байжлага л да мэдчихлээ. Бүгдөө захиагаав, зурга ирэхээр нь үзүүлэн тэгэл тий. Чист ямар гоё хөөрхөн найз охин та болчихвээ те нэг нэг октод л хоорондоо ярьж байгаа шүү дээ тийм ээ бас тэр өхөн дээр сим симхэн атархалцсан тэгэл заримд нэг юм зузаан цахаа ирэхээр амар атархна тэгтэл дотор нэг нэг орсын бох мох ирчих хэрэг статаргаж байгаа юм чи ямар гоё юм бэ те тэр нэр чи бох гэсэн тэр чи нэг хайр гаргаас л юм ирж байгаа хэвэл байгаа юм чи тэр одоо цахаа ирсэн гэдэг мэтэ сургууль дээр шууд очих уу та шууд нь очиж явах уу тэр цахаа ирж байгаа ангид ороод ирнэ оо тэр зарим дагараг мэдэрдэг байсан тэгэхэд би сүйд нэг зуны үед ингээд зуны үед сургууль хаач учраас юм төв шууд ангараа хухаана бас олчихно тэгээд Баян Онгор аймаг чинь төв шууд ингээд байлаа манай аймагт тэгээд энэ төв шуудынгийн өөрөө хүлээ авах эцэрэн долгорт гэл тэгээд нөгөө төр чи очиж цахаа суучих шүү дээ тийм тэгээд үгүй одоо л дөнгөж шууд ирсэн бид одоо задлах гэж нэгэл тэгдэг байсан тэгээд бид нар маань сүйд бүр амтхаа байцсан нэг л нэг тийм цахааны гэтээ ерөөсөө явж явж намайг Орос хэл рүү би тийм мандаг авьяастай хөт байгаагүй тийм Орос хэлний шанган сонгон анги гэж байсангүй Орос хэлний сургууль сурч байсангүй тийм ээ гэтээ хөдөөний нэг тэгэл нэг тийм охин гэхэд чадлаараа өөрийгөө хөгжүүлээд явжсэн. Хэл сурахад бол би 12 наснаас би Орос хөтөлтөд захиагаар хайлчсан. Тэгэхээр хуучны миний боловсролын системд бол 12 наснаас л гадаад хэл үздэг байсан. 12 нас нь нэлийн жоохон өнгөрж байгаа л Мурзилка гэж Оросын сэтгэл рүү би захиавцсан. Нар зөндөө олон хариу ирээд Орос найзтай болмоор байна. Тэгээ буруу зүрээр хамаагүй шүү дээ бичил явуулсан. Тэр зөндөө олон цахиа ирэнгүүд бас их хариуцлагатай байсан юм шиг байна. Хүн болгоно хариулахаа суучнаа нэг өчин. Тэгвэл ингээд өөрөөхөө бичих гэж оролдоно. Орос өгшөөсөө сургууль дээрээсээ Орос өгшөөс Орос хэлний багшаасаа би бас жоохон тусламж авав. Тэг хүн нэг зүг чиг олцсон баг дараа нь өөрөө хөвчлөл явдаг. Тэгэл дараагийн цахиа ирэх чинь арай өөр өөр шүү. Миний аав гэдэг, миний ээж гэдэг би өдөр тэдэн километр гүйдэг юм. Тэр нөгөөг нь дуурайс хутлаа хулаад чинь. Ер нь тэгээд миний ээж тийм тухайн үед ер нь Оросын дандаа скетон орсуутай би харьцдаг байсан ба дандаа л манай ээж нь доктор энэ гэсэн юм чи гэсэн ус өгдөг байсан баг. Тэгэхээр би цэвэрлэгч гэж хичээсэж байгаа зовоод миний ээж бас энэ чихэл хичээл явуулчихдаг шиг юм тий. За энэ тухайн үед юу гэсэн хамаа авахгүй зүгээр би хийж байгаа үйлдэл нь чухал аахгүй. Тэгээд хүүхд хэм чинь. Тэгээд хинж тослохгүйгээр ингээд би өөрөө Орос хэлийг ингээд хөгжүүлээд байсан. Дараа нь би 19 хүрээд би англи хэл үзэж эхэлсэн. Эспранто хэл үзчихсэн. Одоо надад тэгээд би 22 настай болохдоо би бол дэлхийн 55 орн цахаа хайлцдаг настай байсан. Африкийн нөгөө Уганда, Кенид найзтай, Пакистанд найзтай байлаа, Иранд найзтай байлаа, Европын бараг хорноор байсан юм байсан. Тэгээд энэ намайг хэл сурахад ингээд болсон болоогүй тэр дотор тэр хүмүүсийн цахаа би зөв бичиж, буруу бичиж гэж харах юм байхгүй шүү дээ. Яг л би өөрөө мэдэхгүй юм чинь бараг заримдаа автоматар хуулаад буцааж явуулаад ингэж байсан юм чинь. Тэгээд адгийн тэний хүн гэсэн нэг цахаага 10 уншихад ойлгохдог бол. 10 унсныхаа дараа өөрөөр баяжуулаад ярьдаг болно. Тэгээд дараа нь буруу зүрийг нь хардаг болно. Инжил хэл сурч байгаа байхгүй. Өнөөдөр хүмүүс өөрөө ийм ажиллагаа байхгүй мөртлөө нэг газар очиход нэг нь сонсчоор амар их мөнгө төлөөл хамгийн их мөнгө төлсөн сургалт сурчин гэж ойлгоод нэг бүх том энэ дөрл. Ерөөсөө тэр сурах бүх нөөц болцоо хүүхэд өөрт нь байгаа.
гадаад хэлний дуртай охин дур сонирхлороо мэрэгчлээ сонгоогүй. Харин түүний өөр сэтгэхүй өөр мэрэгчлээс сурахт нь нөлөөлжээ. Хувь төрлийн түүнийг хааш нь хөтөлснийг нэвтрүүлгийн дараагийн хэсэгт. Ер нь зүгээр хүний амьдралд хүн үгээр тижээгдэж, тэ үгээр тэтгэгдэж явж идэг тэ. Тэгвэл таны амьдралд маш хүчтэй нөлөөлсөн одоо өөрийгөө тоох болсон ч юм уу хүчтэй нөлөөлсөн тийм үгийг хэн нэгэн танд хэлчихсэн нь. Магадгүй тэрнээс болоод таны өөртөө итгэх итгэл сэргсэн ч юм уу. Эсвэл тэр л миний амьдралыг усалсан шүү дээ гэхээр тийм байдаг л да. Тийм тэр чинь 16 настай байхад одооний соёл урлагийн их сургууль буюу төрслөхийн дунд сургууль гэж үсэн шүү дээ. Тэр сургууль чинь бол Монголд байсан царын ганц одоо соёлын үр тарихтыг бэлддэг сургууль байсан. Тэгээд хүн болгоно намайг зургой зурдаг юм байна гэдэг харан би нэрэн зурдаг ч юм болоо гэж удаад одоо зургийн сургуульд шалгалт өгсөн. Тэр үчийн 8 дараа гэсэн авдаг байсан юм. Их цэгцтэй ээжээ байж нь үед яг гөхөр Улаанбаадар соёр багш хөдөө орон нутгад томилогдож ирнэ. Тэгээд хөдөө орон нутгийн бүх хүүхдүүд тусгай өдрөд зарлагч жаад аймгийн төв цуглаад бүгдээрээ нэг дор суугаа шалгалт өгдөг тийм юм. Дөрвөн төрлийн шалгалт өгнө: хар зург, уран зург, сэтгэмж үе зохиомж, нэг нь бичлэгч хөлөө даа нэг юм байсан. Тэгээд Тэнцэнгийн нэг Баянгор аймгаас л хэлчих юм. Баянгор аймгийн бүсмийн өстө хамгийн мундаг зурдаг хүүхдүүд ирнэ. Үнэхээр энэ тасархай зурдаг, гүнг бодгийг хослуулж чаддаг мундаг хүүхдүүд ч ирж ирсэн. Тэгээд тэр дотроосан 30-ийд хүүхдээс хоёр хүн л охин байсан орсон санагдаад байгаа юм. Нэг нь би, надтай нэг нь хамт орж исэн охин бол хамаагүй илүү зурдаг охин байсан. Тэгээд тэнд ороход зургийн ингээд шалгалтууд явж байгаа. Тэгэл ингээд харсан чи би ерөөсөө чаддгүй. Ингээд бусад бандер харахад нэг ялангуяа хар зургийн яг хар зургийн ингээд нэг юм тавиад зурчиж байгаа юм. Өнгө зургийн тавьж байгаа бүгд хараад зурчлаа юм чинь. Дараа нь сэтгэмж өөрөө тэрэн дээр нүүдэл гэдэг зохиомж гисэн. Тэгээ нүүдэл гэдэг зохиомжн дээр харсан чинь л бүх хөөх зург зурч байна. Тэрний анх хөрөл нөгөө нэг сайхан ачаатай. Одоо энэ л ачаатай тийм ээ тийм ээ. Ачаатай тийм ээ. Тэгэл тэрэн дээр Монгол нүүдэл би тэрний чинь аймгийн төв төсөлд хийжээч үзег байндрал та. Аа тэгэл тэний мэдл сурж байгаа ийм зургнууд байсан. Тэгэл би тэднэрээ хараад тэний зургсан чинь чаддгүй. Тэгэхээр нэг муухай хоол болох гал морь зургсан чинь чаддгүй. Тэр чинь тэгэл цаг яваа л байгаа байхгүй. Тэгэл одоо бүр санаа зовоод бүр өсөж юу ч зурч чаддгүй. Тэгэхээр сүйд нь ерөөсөө хаяал өөр өөр юм зурхаар шийдсэн. Тэр нь яасан хэр нүүдэл гэдэг дэр геологийн машин яваад өгч байгаа. Тэгээ наам нэг ингээд майхны буур харалтсан байгаа. Одоо тэр санаа нь бол одоо тэрөөхн тэндээ ингээд тийм майхан байсан гэдэг сэтгэл өөрөө хараа төсөл болж байгаа байхгүй. Тэгээ нэг хоёр охин ингээд нэг өөдрөө хараад гонгилцсан зураг. Тэр зураг байсан. Тэгтээ их хэлбэр төсмөө та зураг. Үнийг хэлэхэд өнгө мота зураг. Тэгээ нэг бодгар сайн ажиллаж чаддгүйсэн харагдаад багш байна. Тэгээд би тэнийг тавьсан юм аа. Тэгээд тэр олон хүмүүсийн энэ зураг сүнхээр минийх дайж мота байсан байсан. Тэгсэн чинь яа чинь тэр шалгаруулалтын эцэст намайг шалгаад авчихсан. Тэгээс би одоо өндөд тэндээ танд авах байсан уу байсан. Гэхдээ бүгдэрэглэлтэн зураачтын танд хүүхдүүд энтэрээс учраас тэрнтэй бол ярих юм байхгүй. Тэгжэл маргаан дэгдээд намайг багш авсан юм. Одоо тэр багш маань одоо ерөөсөө ядамсрангой охин туяа гэж хөшөөлөө штэ. Одоо хөтөл бүр хөндөд тэйж явдаг багш. Тэгээд туяа багш авсан. Ямар тач эцэг хүүд маргалцсан энэ хүүхдийг арай аалгаар авлаа энэ төр гэж. Тэгээд нэг дараа нь багш яасан хэр туяагш яасан хэр бид нэр аав ээжтэй нараад байт. Миний ээжтэй байхгүй тийм би анхаараа авчиж чадсан. Бусад хүүхдүүдээ аав ээж ах чинь тэгэл аюулгүй олон сүртэй хүмүүс ирдсэн. Тэгээд бүх зургууд ингээ ханаар ингээ газар тавьчихжээ. Тэгэл туяа багш ярьж байна аа тэгэл. Тэгсэн чинь гоо би өөрийнхөө би чи чинь хүүхд байгаа. Тэгээд өөрийнхөө зургийг харахад үнэхээр л өнгөс бодгон дараа арай л нэг хамгийн сулн харагдчихсан байхгүй юу? Тэгсэн чинь туяа багш хар энэ дотор бүх хүүхдэд нэг л юм бодсон байна. Энийг нэг дандаа тэмээтэй нүүдэл хийж байгаа Монгол нүүдэл. Гэхдээ муу юм биш. Аюу сайхан зург тийм. Тэгээд энэ дотор тийм нүүдэл гэдэг сэдвээр энэ бусад хүүхдэдээс цар ганцаараа өөрөөр сэтгэж чадсан одоо энэ цэрэн долгор байна гэж намайг хэлчихсэн байхгүй. Би ч аргагүй ойлгох шахаж байгаа юм чинь. Би өөр юм л үг гэж. Бас их хэш магтаалык ойлгоод байна. Тэгсэн чинь багштай хэлээд тэгсэн чинь нөгөө аав ээжүүд муу зурдаг юм байна энэ гэдэг бас маргалт ба. Тэгсэн чинь бид нэр сэтгэмжийг ярьж байгаа. Зураг гэдгийг бол бид нэр зааж өгдөг юм аа. Сайн зурх зурхгүй энэ хүмүүсд бид нэр тэр сургуульд нь зааж өгдөг юм аа. Энэ хүмүүс бол бусдаас өөр сэтгэдэг яах намайг авсан. Тэгээд тэр багштай би хайртай байсан. Гэхдээ хайртай гэдгийг хэлж чадаагүй, дотно гэдгийг хэлж чадаагүй дандаа айж өсөр гал бурхан болгоцсон. Энэ хүмүүс өөрөөр сэтгэдэг хүүхэд шиг гэдэг үгээр таних тамгуулцсан уу? Ерөөсөө тийж хэлсэн тийм.
хамгийн анх 16 настайдаа би онгоцоор хөдөөнөөс хөдөөний охин Улаанбаатарт ирж ирсэн. Тэгээ чи өөрөө миний хүүхэд насны тухай нэг асуусан учраас хэлээлтэй. Тэгээд онгоцны цонхны хажуу суучаал тэнгэр хаяа ширтэлтэй тэнгэр газар нийлж байгаа тэр царагсыг хараад надад нэг 7 бодогдталсан. 7 үзэг хүүхэд шүү дээ. Тэгээ ямар гоё юм бэ гэж асыг ширчсэн. Тэгээ тэрнээс хойш би маш их одоо одоо тэнгэр нисэж байна. Тэр мэдрэмжээ би дандаа сэргийхийг боддгоо. Тэр онгоцон цуугаад Улаанбаатарыг зорж явах үеийн тэр 16 настай цэрэнгийн мөрөөдөл нь юу байсан бэ? Улаанбаатар дэх сурн амар олон гоё төм төчмж бөмбө чинсэн газар очивол тэгэл амар гоё джинс өмсөнтэй л гэж очив. Айгаа энгийн. Нэг тийм холын юм байгаагүй. Их ч оохон. Тэгээ 16 таа хүүхэд юм өрөөдхөө өөрөө нэг юмж мэдхгүй олон хүн дотор ороод ямар гоё юм бэ? Тийм гоё байх юмсан амар мундаг зураачлах юмсан. Хэвээ үсээ ургуулад ядтай гоё юм байх юмсан тэгээд джинс өмсөх юмсан. Би тэрний джинс гэдэг юм л их чухал байж. Төслөг урлагийн дунд сургууль таны хэрхэн өөрчлөсөн бэ? Маш их өөрчлөсөн тийм. Тийм. Юу юу? Ер нь их удаан өөрчлөсөн. Хувь хүн бий болох төлөвшөх. Тэгээ ер нь дүрслэгтэр тиймээ чи өөрөөс өөрөхөр бай гэдэг тэр одоо миний яриад байгаа тэр зүйлийг дүрслэгтэр мөн л давчдаг байхгүй. Чи яагаад ийм байх юм бэ гэж хэлэх биш. Тийм ээ. Айл их болох итгээд аль болох өөрөхөр байхыг дүрслэгийн багш багш нар бол их илүүд үздэг. Хүн өөрийнхөө өрмөс талыг өөрийнхөө онцлог талыг мэдэрсэн байхыг илүүд үздэг. Тийм сурал байхгүй. Тэр утгаараа намайг бол одоо ер нь тэр дараа би өөрчлөгдөөгүй. Гэхдээ ингээл жилийн жил ингээл яваа цахад бол багш нарын өгнөд уусан гэж ихэнд сонсогдчих л байдیں۔ Гэхдээ ер нь хүн тухайн үед сайн байх муу байх гэдэг бол бас их харьцангуй ойлголт тийм ээ. Багшаас ондун онц дун аваад амьдралдаа юу ч хийхгүй гэж болно. Гэтэл багшаас муу дун авсан байж болно. Тэрний амьдралын төш тэр сурсан мэдсэн хэрэгжүүлж гэж болно. Би бол тийм л хүн гэж өөрийгөө боддیں۔ Хэдэн он сургуулаад төгслөө? Би тэр чинь маш шууд чиж 92 он төгссөн. Дунд нь би хүүхэд гаргаад тэгээд хүүгэд хүүхд гарцсан чи яах вэ? Ажилч мөнгө олох хэрэгтэй болоод ингээд янз бүр болоо. Аа. Яа, сурж исэн. А дээрэс нь гэр бүлээ тэжээх хэрэгтэй болсон. Тэгээд тэр үе нь өөрөө зах зээлийн нийгэмч хөлтсөн, ороо бусгай, тэнцвэргүй тийм үед яаж өөрийгөө авч явж чадчихсан бэ? Яаж өөрийгөө болгож исэн бэ амьдралаа? Тэр хэцүү байлаа. Гэтэ хүн ер нь хичээх юм бол ер нь болдог л доо. Хүн ажиллах болохгүй хийх юм бол болдог. Тэгээд хүүхд гаргачаад нэг тэр үе чинь нэг сургуулаас хөөчдөг байсан байхгүй юу? Бас л харигсээс үе байгаа юм. Тэгээд сургуулаас оюутан байж байгаад хүүхэд гаргачих юм бол хөө нэмтэрдэг байсан учраас хүүхдээ нам нууж байгаа нэгэд. Тэгээд нууга тэгээд нууж явахтаа яах вэ? Байв чадал байдаг шалтгаараа нуугаал 4 сараас эхлээд би хүүхдээ 4 сар тавахсан эхлээд би ажиллаж байсан. Тэгээд тэр нь кукл чимхлийн үйлдвэр гэж хүлээ. Тэнд очиж ажиллаад кукл яа сурахыг, зурхыг заалглаа. Тэгээд тухайн үед байсан дарга нь их сайн хүн байсан юм аа бас. Хүний амьдралыг ингээд нэвч шууд тардаг ингээд хүнтэй ярьж байхдаа нэвч шууд тардаг тийм сайхан хүн байсан өнгөрцөн гэж сонссон бай. Тэгээд тэр үе намайг ажилд аваа. Тэгэл стес хийгээгүй ажиллал хэлсэн. Анх хизээ хилийн чандд хөл тавьжсэн бай. Хэдэн наснда? Аа тэр чинь 1991 онд ганцгын намайг хийх гэж хүмүүс бүгд ганцгын намайг хийжсэн. Тэр үед дуурайж ганцгын намайг хийх гэдээ Орос руу галтэрэгэр явсан. Ганцгын намайг хийгээд үдцсэн. Өө чадаагүй. Тэгээд ерөөсөө ганцгын намайг гэдэг учрыг ойлгоогүй яг юу байдаг тэгэл мөнгөгүй явал мөнгөгүй ирсэн. Тий. А бараачгүй ирсэн. Тийм. Тэгэхээр зэр бол ер нь хүнд сурах юм байна, сурахгүй юм байна. А ямар ч та чи бол тийм 8-нд бол одоо магадгүй надад багш болдоггүй ч юм уус л бас нэг юу хажууд ингээд төшөглөөд явах хэрэгтэй хүн байсан байх л байх хэрэгтэй байсан байх л да. Тийм. Тэгээд сургуулаа төгссөн юм бол би ээлцэгтэлд хийх тэмээ гараараа ээлцэл хийх тэр чи одоо юу зэрэгтэй байцгүй шүү дээ. Хинч зурагчаа зураачдаг тоохгүй. Тэгээд дэрэс нь тэр үед бол би нэг одоо бол потолк сэндөө янз бүрээр гараар потолк сурц зардаг энэ тэр үеэс. Тухайн үед Монголд мишнерэд буюу ийм христийн элчүүд ирж байхад тэднэртэй танилцсан. Тэднэрээ тэднэр тэгээд миний открытинг ээлцэл хийсэн гараа ээлцэл энэ тэр ямар гоё худалдаж явъя гээд тэгээд би тэднээс царж байгаа. Тэгээд дараа нь би зураг зурдаг найзуудаа очиад ингэж царж болд юм байна гэсэн чинь. Чи аргагүй шүү дээ. Чи хэл мэддэг юм чинь гэж. Тэгээд энэ өөрийнхөө мөрсөн хүнд бол тийм ээ ямар ч зөвлөгөө өнгөө байгаа байхгүй. Чи ямар гоё юм бэ тийм үцэг чи яаж зарч ба намайг хамт дагуулад очиоч ээ. Чи надад туслаарай гэж хүн хэлэхээсээ илүү чи хэлтэй юм чинь тэхгүй яах юм гэдэг үсэн байхгүй. Гэтэл анги дотроос төгссөн зураачтай үед бол хамгийн чадвар нутанд би байсан шүү дээ. Гэтэл магадгүй тэр хүн зорын засвар үед хамгийн зовлонгүй амьдраад байсан хүний нэг нь би. Тэр хүмүүс чи хилтэй болохоор гэж үсэн. Би эфес төрхтэй би гадаад хэл өгч сургав шв. Тэр чинь буруу зүрх өрөө л тэгэл нэг өөрөө оролдоол те. Тэгэл нэг оролдлоготой хүний чинь заримдаа хүмүүс их өрөвдөх юм харилт юм шиг байгаа. Тэгэл ингээл ил сэгтэл зараад тэгэд болов гэ
нэг эцэглэгийг 1 доллар гэдэг чинь их л үнэтэй зарж ирсэн байгаа байхгүй. Эхлээд 60 цент болж байгаа сүйдээ үнсгэр байна гэдэг чинь тэгээд а потолк тухай үед энэ дэр нэг потолкын дэр зураг зураад 10 доллар гэдэг чинь манай гэр бол сарда 100 долллараар үлхэн амьдардаг байсан юм аахгүй ээж тэгээ би хүүтэйгээ байсан их юм үү. Тэгэхээр энэ нэг ингэж би нэлээд энэ жил явсан. Тэгэхээр ерөөсөө амьдралдаа сурсан юм болгоо. Тэгэхээр би энэ утгаараа би зураг зураагүй шээ. Би том бүтээл хийж ингээд хандар тавьчихар бүтээл хийгээгүй нүе. А тэгтээ өөрөө голхоор би юм уу тэгээ тэрнийг би гав ихний 6 7 жил тэгж амьдэрсэн. Сурдаг охин байгаагүй ч сурсан мэдсэн бүхний надад хүний амьдралд хэрэг болсон. Нэвтрүүлгийн дараагийн хэсэгт ирээдүйн ихээр амьдралтаа хийсэн чухал сонголтуудын тухай хуваалцах болно. Тухайн үед 90 оны эхэн үед гадаадын хүнтэй суухад олон хүн дургуутж исэн. Олон хүн таны сонголтыг таашаагаагүй. Гэхдээ та өөрөө савинг дагаад өөрөө зүрх сэтгэлийг дагаад хийсэн сонголт тань өнөөдөр 20 хэдэн жилийн дараа зүв байсан нэг одоо харагдаж байна тийм. Зүв байсан нь одоо харагдаж байна. Ер нь зүгээр энийг хүн зур ингээд хэлчихэ тийм ээ. Хүний амьдралд хөндлөнгөө суралцах бус нь хий юм бэ тийм ээ. Хүмүүс ер нь хүмүүсээ хараад тэгтээ энэ тийм юм байна, тэр тийм байна, эн чин тийм байсан, өмнө нь тийм байсан, ингээд явцсан, энэ хоёр нийлхэр хачин хоёр юм таарлаа марлаа гэж янз бүрээр хүмүүс ийм хүмүүсийг хэлж яадаг. Гэтэе эрхээ биш надад тийм ээ, нүд байна, ам хамар байна тийм ээ, надад сонголт байна, зүрх сэтгэл байна. Бас хүмүүс тийний орон цагийн нөрхтөл байх хэрэгтэй гэж боддог шүү дээ. Өнөөдөр миний ээж аяга сайн минь хийж өгөөд тийм ээ, намайг миний хэцүү бүхэн цааш нь дүлхээгүү. Миний амьдрал, миний хов хүн гэдэг орон цагийн минь дандаа үлдээж исэн. А хувь хүн гэдэг орон зай бол өөрөө аягүй чухал шттэ. Өөрөөр хэлбэл чи яах гэж ингэж хийгээд байгаа, чи яагаад ингэж хийгээд байгаа, чи яахаар ингэдгийг, танаахан яагаад ийм юм, чи манаахан таалагдахгүй байх гэдэг яриа хизээч ярьж байгаа үеийн хүнд би надад гомдох хэрэг байхгүй шттэ. Чи өөрөөхөр бай, ингэж хийсэн чинь зөв, чи зөв гэж бодож байгаа л хий. Бусад хүмүүс 90% нь буруу гэж хэлжсэн чи эрэхэл зөвгүй л би эрэхийн бас тийм ээ үгийг их сонсдог. Яг л миний амьдралд байгаа тохирсон надад таарсан цорын ганц яг өмгөд шиг хань байхад би тэр үгийг авлуу яах вэ? Бас л тэр 90 оны хэцүү үед аялал жуулчлал гэдэг салбар хөгжөөгүй үед бас та тэр хийж хэлсэн. Тэр бол зөвөрөө аз тийм ээ. Эрэхтэй уулзсан дээр дараа нь гадаадын компани бид нартай харьцгийг л аялал жуулчлал гэж үүч мэдээг байхад өөртөө аялал жуулчлал ийм ундаг дууны том аялал зохион байгуулж байгаа гэдэг тийм санал тавьсан. Тэрнээс өмнө би нэг бас Монгол австралчуутай гадныхантай хамт аялаад тэдний надад хамгийн түрүүнд сэтэл өгсөн чи ингэж явж яхаар би хамт зарлын яваад байгаа юм шүү дээ. Эвгүй нийт гадныхантай хамт явж байгаа мөртлөө зарлаа ингээд дөрөв хааж байгаа байхгүй. Тэрэнд нь би төлөөд байгаа юм. Уул нь би яах вэ гэхээр би мөнгө л аваад явуулж явах хэрэгтэй байсан байл л дээ. Тэгээд тэр нэг явсан чинь нөгөөдөр надад хэлсэн цэрин чи ингээд хилээр сайн ярьж байна. Миний хэлгэж юу яах вэ? Зүгээр л нэг хэл ярих гал оролдоод байсан тэр үе. Тэгээд чи хоол аягүй мундаг хийж байна. Гэхдээ би өөрөө хоол хийж чаддаг гэж ерөөсө бодохгүй байгаа шүү дээ. Тэгээд чи я орон нутгийнхэнд ийм хурдан харьцдаг чинь чи өөрөө ингэ айл зөхөө тэрнийхээ хөлсийг аваач. Тэр үгийг л ойлгохгүйсэн. Хөлсийг аваач гэдэг үгийг. Тэр тийм нэг хүнээс юм ахасаа ичдэг байсан тийм нэг штэ. Одоо энэ нараа ийм юм ингэ зарчулцтай шараа гэдэг тийм ичмэр штэ гэдэг тийм сэтгэхөтэй үед чинь хүнээс хөл савна гэдэг бол тийм амаргүй байсан. Сэтгэхүү. Тэгээд яг хоо энэ бол баг багаар өөрчлөгдсөн одоо ямар ч юм. Өнөөдөр бол одоо нэг тийм ажилчлалын ууган компаниудын нэг нь болоод үгүй юм л да. 90-ад оноос хойш үйл ажиллагаагаа эхэлсэн компаниуд маань одоо хөл дээрээ тогтцсон. А таны хувьд ажил жуулчлалын бизнес 20 гаруй жилийн өмнөөс орж ирсэн болохоор зүгээр бодохтаа хөл дээрээ тогтцсон болов уу гэж хүмүүс харж байгаа. Яг үүнд ямар байгаа вэ? Хөл дээрээ тогтох гэдгийг Монголд маань яг Монголд бол ингээд ачхад бол тийм жижиг дунд бизнес эрхэлдэг ус зөндөө байна л да тийм. Одоо худалдаа ажих үйлчлэгээ эхэлдэг. Ажилчлалын салбар бол өөрөө цэвэр үйлчлэгийн салбар. Тэгээ цэвэр үйлчлэгийн салбар хөл дээрээ тогтно гэдэг бол их хүнд асуудал. Би энэ яг хүнд гэж нэг гэхээр тухайн харж байгаа өнцгөл шалтгаална. Зөвхөн 20 жил болсон компани яаж ижил тогтсон баймир уулна. Харин тийм. Тэгээд Монголын ажилчлалын компаниудаа хараад 20 жил гэдэг чинь хэдийгээр бид нар 20 жил ажилласан боловч энэ салбартаа тогтоод явуулаад эн чинь энэ байгаан заримдаа надад гайхамшиг харагдах байхгүй яг л бид нар чинь жилийн тийм ээ 12 сарын 3-р сард нь яг идэвхтэй үйл ажиллагаа явуулж өөрөөр хэлбэл жинхэнэ үйлчлэгээ үзүүлээд а бусад цагт нь нэг ажилтай чимшиг ажилгүй чимшиг явуулж байгаа байхгүй
ажилтай ажилгүй юм шиг гэхэр бүгдөө тодорхой юм дээр нэг онлайн контакт бай, имейлээр харьцаадагтайгаа хүмүүсээ авах гал гадагшаа үзэсгэлэнд ороод ингэсээр ажил нэг битгэний 4-5 суралцсан байдаг. Ажлаа хүчтэндэл ажилтсан байдаг. Тэгэл 4-5-6 сараас нэг жуулчтай авдаг. Тэгэл тэр үед нь сэнсэртэл ажиллаад нэг 9 сард усаал тэгэл 10-11 сард ингээд балансаа харахад бид нэр тийм ээ одоо бол миний бодоход Монгол бол одоо энэ дөр бүр сайн болсон компани ч байхгүй гэж үзлээс. За тэгээд ажил жуулчлал гэдэг нэр бол хүмүүс маш сайн мэддэг, дотн чимшиг сонсогддог хэрнээ яг цаадах тэр нарийн процессыг бол хүмүүс мэдхгүй. Тийм. Би өөр чинь бүр гад зорж байгаа үзэлээ арай ил ойлгоно. Яг бол ингээд би чинь ярахаар их замбраагүй ярьдаг хүн тэгээд яг өөр чинь ойлгуулж чадах юм байна. Ажил жуулчлал өнөөдөр жишээнд магадгүй нэр нэг цэрин төрсөрхтөл 1500 доллар нэг хүн 7 хоног явахын тулд төлсөн байл та. Тэгэхээр энэ задрагаа хүмүүс одоо явж байгаа жолоочинч тэр, орчуулагчинч тэр одоо би өнөөдөр 40,000, 60,000-аар ингээ явж ятгаа гэж хэд. Тэгэл тэр нэр хизээ шилүү задал хардаг байхгүй зүгээр. А тэр 1500 доллар байна уу яаж хөрлөгч нөхөр өнөөдөр Мятуу ч юм уу, Арай Монгол руу ч юм уу хүмүүс байлгүй ч юм уу тийм ээ. Нэг хэсэг нь хөрлөгчдөг. Одоо шинэ үлгийн нислэгэд 300 доллар яваад өгчдөг. За тэгээ өнөөдөр Монголын буудлууд руу магадгүй өнөөдөр туушинд байрлаж байгаа юм бол туушинд нэг хэсэг нь явна. А тэгээ дээрэс нь тэр чинь буудлууд руу орчих гэсэн үг тийм. Дээрэс нь Монголын Улаанбаатар дээр бүх ресторан руу орно. Дээрэс нь хөдөө орон нутгаар явах гэж байгаа жолоочийн төлбөр гэж бий. А тэрний бензиний төлбөр гэж бий. Да орчлуулж ирж байгаа орчлуулагч бий. Хөдөө орон нутагч очиж бааз нь бий. Энэ арга тэрний орж ирсэн мөнгө ямар олон тийшээ ингэ салбарлаж байгаа ч хүмүүсээс хардаг байхгүй. Гэтэл явж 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 эндээс чинь 15% цэвэр ашиг болж компанид үлдэж байна. Тэр нэг утсандаа явна тэр юу гэдэг нь одоо оффист ажиллаж байгаа хүмүүсийн зардал болол явна шүү дээ. Бас их ажиллаж ийж. Тэгэд энийг олохын өмнө энэ 100,500 долларыг оруулж ирэхийн тулд одоо жишээ би эрэх 7 хоногт би одоо жишээ тий евро швед руу дайн руу явах гэж байна шүү дээ. А дараа нь би энэ мөнгийг олохын тулд шоо олон зардал гаргаж байгаа. Би дараагийн удаа одоо 1 сард өнөөдөр миний Turkish Islander хийж байгаа шалтгаан нь шүү дээ. Тэгээ 1 сард бид нар олон улсын том үзэсгэлэнд оролцох гэж явж байна. Тэгээ тэр үзэсгэлэнд оролцохын тулд бид нар зардлаа яаж хэмнэх вэ гэдэг тухай явж байна. Гэхдээ тэр үзэсгэлэнд яах гэж орж байгаа юм бэ? Монголоос уртчлаа бид нар жуулчдтай болох гэдэг үзээд байна шүү дээ. Тэр хүмүүс оруулж ирэх гээд. Тэгэхээр бид нар яах вэ гэхээр бүх агарын компаниутай бол маш сайн хамтарч ажиллах хэрэгтэй байгаа юм. Тэгээд хүндтэй хүнд. Тэгэд маань хань бол та хоёр бол Facebook дээр тест жиггэн өрсөлдөгч байсан тий. А яг амдрал дээр одоо гоё найзад болсон. А тий. Маань хань Монгол дээр явсан. Тий. Маань ханы хувьд бол үнэхээр ховор боломж ирсэн. Тэр сайхан боломж ирсэн тий. Тий шүү дээ. Тэгэхээр ерөнхийдөө би мэдэн ялгалт байгууллаа. Хамгийн түрүүнд Turkish Airlines-ийн одоо миний хүсэл байдал би ингэ хүсэл тавьсан л да. Маань ханыг Монгол дээр үлх гэсэн юм аа. Одоо боломж байна уу гэсэн чинь бид нэрстэй тийм ээ 3 өдрийн шинэ маш их тагтлсан шүү. Ямар ч байсан та хоёрыг биенийхээ их хоронд зочлох гэдэг билээдийг боломжийг бид нар олгочих нь гэсэн юм. Тэгэхээр би бол Turkish Airlines-д маань хань гэсэн маш их баярлагдав. Харамсалтай нэнд өөрөө бичиж ирээд баярлалаа гэж хэлж байгаа бол. Аа тэгээд би сайхан дээр билээдээ гангам авдагчлаа. Өөрийн чадлаараа өөрийн боломжоороо бусдад үргэлж туслахыг хүсдэг тэр сайхан Монголын далбааг өмнө Америкийн ноён оргил гаргах гавья тамирчин гангаа маягийн хүслийг биелүүлэхэд өчнөхөн хувь нэмрээ оруулсан. Ер нь тэр боломжил гарвал хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд туслахыг хичээж, Монголын хөрөн бүтээчдийг дэмжиж, залуучуудыг амьдралд хөл тавихт нь тусалж байдаг. Амжилт мэдрүүлэг амттай хараагаар үргэлжилж байна. Энэ сууж байгаа газрын тухай яхихгүй өнгөрч болохгүй. Ахдагчдын нэг байсан. Кисэн чинь одоо ингээд баярлаа хөнгүүд ахаас чинь тий. Яг араасан амжилт гэдэг нэвтрүүлэх юм цогцох. Бид нар хэлсэн шүү дээ хамгийн дөрөнд өөр асуухад амжилт гэдэг бол тэгэл одоо юу гэж уналт сэхэлтийн эхлэл гэж хэлчихлээ тий. Зүгээр санаадгүй нөө орж иж байгаа гоо үнэн ч юм уу бодлоо ч юм уу маргааш шуудхад хамгийн тэнийг үүгч байж болно. Тэгтээ зүгээр яг өнөөдөр харахад бол кафе амслам 6 жилийн өмнө биш 8 жилийн өмнө нээсэн байгаа байхгүй бид нар чинь 8 жилийн өмнө ингээд аягүй сүртэй нээж байла. Тэгээд боломжийн ясан бид нараа дажгүй явсан энэ жижиг орон зайд Монгол кофений соёлыг түгээлээ. Монголд Wi-Fi буюу одоо нэг интернетийг хамгийн анх тавьж исэн тамиг татгуу орчин гэдгийг сүүлд тийм ээ 3 жилийн өмнөөс ярьж ярьж эхэлж байхад манайх тэр үед л тамиг татгалахыг хоригдсан байсан. Тэгээд бизнес бараа муудж байгаа бас нэг шалтгаан Монголд ажиллаж байсан ихэнх гадаадынхан гараад явчлаа. Жуулчд нь яваад өгчлөө. Тэгээд монголчууд нь орж ирээд хэр орж ирэхгүй. Тэртээ тэгээ монголчууд манай өөртөө мөнгөгүй болж эхэлж. Тэ? Энийг өдөр нэгэн бодит байдал. Тэгээ бид нэр амжилт нэвтрүүлгээр бодвол их гоё юм ярих хэрэгтэй байх л та байан бай. Одоо ийм мундаг явж байгаа, ийм амжилттай байна гэж ингэж ярих хэрэгтэй байх л та.
Гэхдээ бид нар ерөнхийдөө бодит байдлыг бас ийм байгаа гэдэг би хэлэх ёстой байх гэж бодчих шүү дээ. Таны амьдралдаа баримтлах зарчим. За зарчим шиг ер нэг ухаанд муу юм хийчих юмсан хичнээн бизнес хийж ингээд би одоо ухаантны эрх ашгийг хохироосон зөрчсөн ёс зүйгүй байдал гаргах юмсан гэж боддог. Энэ бол миний зарчим. Ерөөсөө ямар ч тохиолдолд хүмүүс энэ за мөнгө юм чи хамаагүй шүү дээ гэж яддаг. Би бол хийжээш тийм зарчим барихгүй. Та магадгүй ингээд бодож байгаа зүйлээ ил шулуухан хилчдэг биччихдэг болохоор магадгүй таны сэтгэл татрахалчаа баг байдаг болов. Дэрвээ яхаа нэг авч хаях хэрэгтэй, дургүй дургүй байна гэдгийг хэлчих хэрэгтэй. Дургүй байна гэдэг үгүй ядаад байх биш. Ер нь бол тийм ээ. За ер нь гэхдээ олон хүмүүс яадаг вэхээр өөрсдийн хүмүүс бид нэр хяндаг. Тэг ингээд хэлчих хүмүүс муу хэлнэ, буучин, ингэчүүл ингэчих байх. Ер нь өөртөө ихтгэлгүйгэн шинжилдэг бас. Ингүүл хүмүүсийг өгөөд батчих юм блэ гэдэг. Надад бол би болж игэл хүчтэй төрсэн сэтгэлээ шулуухан биччихээж би амардаг. Та гэр зургийн үзэсгэлэн гаргасан. Тэгэд үзэсгэлэн танд совин гэдэг нэртэй байсан. Ямар нэг. Тэр зургийн үзэсгэлэн бол яа харахгүй Цэрэн Төрс компани буюу Цэрэн Болгар гэдэг хүн нэг компаниг басхад 20 жил болох зориулагдсан үзэсгэлэн. Тэгээд тэрэн дээр илүү миний авсан шилдэг зургуудхээс илүү дурсамж талраваа тий. 20 жилийн өмнө ямар зураг авчих вэ? Өнөөдөр ямар зураг авчих вэ? Би арай шинэ юм яаж гэдгийг харуулах гэж зорьсон тийм үзэсгэлэн л тий. Тэгээд тэр үзэсгэлэн яг өөрөө чи хэлсэн шиг сонинтой холбоотой. Яг тэгвэл би хүүхэд байхдаа өөрийгөө мэдхгүйгээр юу хийж байгааг мэдхгүйэр би төмөлжсэн юм өнөөдөр яг хийгэл явж байгаа юм даа. Тэр үед юу болохыг мэдээгүйсэн. Зурглаж шулах юмсан тийм юм болохынсэн гэж бодож исэн юм. Гэтэ бүр нэг халыг тэмж мэдэх. Уусын цаана байгаа уусыг үсэх юмсан гэсэн тэр хүсэл энэ нь миний сонинтой холбоотой гэж бодож байгаа юм. Таны гарахаар ингээл бүтэн ажиллаа хийгээл зугаалаад тэр нэг баригдсан хүлэгдсэн юм байхгүй юм шиг тийм. Хүн ер нь өөрөглөж хүлээх хэрэгтэй. Тийч чадсан цагт хүн их аз жаргалтай юм. Тэр нь аз жаргал гэдэг бол мөнгөөр хэмжигдсэн үйл биш, эд материалаар хэмжигдсэн үйл биш. Аз жаргал гэдэг бол миний өнөөд харагдж байгаа цагаар хэмжигдсэн бүр биш. Та ингээл бусдын нүдэнд ихэл жаргалтай, зоригтой, дайчин ингээд харагддаг. А гэхдээ яг таныг одоо ямар их зовлонтой зам туулаад, ямар их зовж ирсэнийг бол хүмүүс мэдэхгүй л дээ. За мэдэх ч алахгүй л ахалтай. Тэгтэл ингээл таны фэйсбүүкийн найзууд ч бас тодорхой юм би мэдчихэж байгаа тий. Өргөж авсан охинд нь ямар их өвдөд тий сэтгэл шаналж исэн. Тэгэл өвдөж өвдөж байгаа бол хорвоогоос халих тэр юм чигд нар бол маш их таньд тесэр хатаажлыг өгсөн баг. Миний охин ухаангүй 7 жил хэвчсэн. 9 жил амьдэрсэн. А бидний гар дээр шаналаад шинэ үйлэг нь тийм ээ одоо заримдаа унтахгүй ч үе, заримдаа хийд босх үе, заримдаа цохолдох үе. Аа тэгээд хүүхэд тасрах шавчаад би ажлаа хийж амжихгүй. Алтай хүү миний хамгийн бага хүүхэд төрөхөд би 4 өдөр би гэртээ амраад би ажилдаа орж исэн. Зуны ээдсээ санав. Хүмүүс хүнийг их амархан шүмжилдэг. Гэтэ миний сэхэлгүй амралтгүй ажиллаж исэн тэр үе хүмүүс мэдэхгүй. Охноо тэврээд нэг охноо тэврээд нэг охинд нэг хүүнд мөлхөө уулынхаа 7 хүү тэнд юм ингээд очихнуулж байсан энэ үед нийт өнгөрсөн байх тийм ээ. Гэхдээ энэ үед намайг нэг ээж эмлэх төвтэйд хүүхэд асрагч нь хаяж яваад яг л энэ үед одоо нэг манайхны хилдгэр нусаг хацартаа наажсан би тийм эвгүй хүнд үеэсэн. Тэр үед надад тухайн үеийн тэр акшн бол хизээш дуусахгүй зовлон юм шиг санагдчихсан. Тэр хүн даваад гараад ир тийм ээ. Одоо өнөөдөр ч гэсэн миний охин тэнгэр талсан ч гэсэн өнөөдөр намайг юм давах чадвартай гэдэг тэр мессеж гэдэг юм тэр одоо өвөгдлийг надад маш томор хүчтэй яваад гэсэн шүү дээ. Амьдралд аз жаргал зовлон гүнэг аль алиныг нь туулан өөрийнхөөрөө аз жаргалтай яваа тэр ирээдүйд юу төлөвлөж байгаа болов? Энэ тухай нэвтрүүлгийн төгсгөл хэсэгт. Бидний бүтээрийн ярилцлага өндөрлөлт тон төгөж байна. Нэвтрүүлгийнхаа төгсгөлд зочин бүрээрээ амжилтын төмөйг хүчилтгий. Амжилтыг юу гэж томьёолох вэ? Их хол юм байна тийм ээ. Бусад ямар нэгэн хайр гэрэл амьдрал гурам итгэл тэр бүхнийг өгч чадсан. Тэр их урам зэргийг өгч чадсан тэр хүмүүсийг л би амжилттай хүмүүс гэж үздэг. Амжилт нь тийм ээ. Төгөөх чиг амжилт гинэ. Хүчнэ. Нэвтрүүлгийн төгсгөлд бас асуудаг асуулт. Одоо та сэтгэлдээ маш олон мөрөөдөл итээсэн байгаа. Өөр салбар руу магадгүй орох уу? Яг юу төлөвлөж чинь юу бодож чинь? За хамгийн дөрөнд хүүхдүүдэд сайн ээж байх юмсан. Тэ мэ? Их хүний өөр одоо миний магадгүй номер 1 өөр байх хэрэгтэй ч юм болоо. За тэгээд нийгэмдээ энэ хүн цэрэн гэж хүн тэ мэ?
үнэхээр явж байвал галтай цогтой байвал ажил нь үстэй байвал би бусад улсад бас гэрэл түгэх юмсан. Тэр нь өөрийнхөө мэддэг төршлөгийг хуваалцах юмсан гэж би боддог. Тэгээд бизнесийн тал дээр бол төлөвлөж ботсон юмнууд их байдаг. Би Монгол номер 1 дизайнерийн одоо тийм гоё чимлийн зүйлс гаргах юмсан өөрийн брендийг гэж боддог. Гэхдээ энэ бол асар том санхүүжилт энэ төрлийн асуудал байдаг. Гэхдээ би нэг ярихаас айдгүй. Заримдаа хүмүүс чиптийнгээ яар санаагаа чи хулгайлчихна гэж. Миний энэ дотор байгаа тэр дизайны өвөрмөц санаа хинч хулгайлах чадахгүй байхгүй. Нэвтрүүлгийн ха төсвөл нэгэн бэлгийг зачин бүртээ өгдөг. Гэхдээ та манай нэвтрүүлгийг үздэггүй, ер нь зургт үздэггүй гэсэн болохоор магадгүй мэдэхгүй ахал та тий. Энэ бол харандаа. Аа. Та хинэгний аз жаргалыг зурх харандаа байгаараа алдааг нь арилгах баллуур байгаараа гэд бэлэгдэж өгдөг байгаа. Танд зориулсан мэд нэгэн үзүүлэгчийг олсон нь энэ байна. Тэгээд энэ бэлгээ өгье. Их гоё бэлэг байна аа. Их баярлаа. Маш их баярлаа. Тий. Аа. Нэвтрүүлгийн ха төсвөл бас асууд юм л та. Таны амьдралын энэ нь юу байсан бэ? Үзүүлэгч. Үзүүлэгч нь. Наадах чинь ерөөс бодог асуулт байна. Таны амьдралыг үзүүлэгч нь юу байсан бэ? Магадгүй хүмүүсийн намайг дандаа өгөөсгч гэсэн тэр байл байсан ба. Хүмүүс намайг няцааж гэсэн гэдэг юм уу? Өгөөсгч гэсэн тэр байл нь намайг дандаа хурцлж өөрөө өөрийгөө тийм ээ тодруулах гэсэн байх гэж бодож байна. Хэзээч би яг энэ тухай нухацтай бодож байгаагүй юм байна. Welcome to Hangul Tower. За ингээд бидний урилгыг бүлээн авч нээлттэйгээр илэн талангуу ингээд сайхан ярилцсан танд баярлалаа. Бас үнэн байж чадсанд танд баярлалаа. За маш их баярлалаа. Тэгээд энэ сайхан нэвтрүүлэгтээ бас намайг оруулсан та би их баярлж байна. Амжилт нэвтрүүлэг Hangul Tower-аас та бүхэндээ хүрэлээ. Бидэнтэй хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн шинэ жилийн дугаараар хэрэг болцгоо. Баяр та үзэгчтэй.